Таны сонсох сувг үзүүлж байна. Хойд мэрэгэн тэвний домог. Эрт үрдийн цагт гэн, эленц хуланцын үед гэнэ. Энэ газраас хол гэнэ, эгц хойд зүгт гэнэ. Нэр усгүй нэгэн өвгөн амьдарч байж гэнэ. Хүн амьтнаас хэдэрсэн цэцэн мэрэгэн ухаантай. Үдийн замд босгосон тэвнийн сүвгчийг сэт харавдаг гайхалтай цэцэн харваач болохоор хойд мэрэгэн тэвэн гэж алдаршсан гинэ. Тэр олны дунд тэнэг төрсөн аравсар гихч ганц хүүтэй орчлон дээрээс олдошгүй хар хилэн согсгор гихч хурдан шартаа юм байж гинэ. Хүүн даанч тэнэг болохоор яаж хүн болгох, яаж бэр буулгах билээ гэж л санаа зовн суудаг байж. Нэгэн өдөр хүү аравсараа дуудаж, "Аавын бойда элгэн садна таньдаг. Ахтын бойда газар усыг үздэг. Одоо хүү минь гадн дотн явах болжээ. Газар усыг үзэх болж, гал голомт манах болж, ганц цаваа тижэх болжээ. Аав нь чамд 100 хуц өгье. Чи зүгэлсэн зүгтээ 100 хоног явж худалдаа хийгээдэр. Ууд сав дээс шидмэс хоол хүнс зоос мөнгө бүгд хуцсанд буй. Эрэхтэй чи заавла 100 зүйлийн бараатай ирэх хэрэгтэй. Ол замогтой яваад ирдгийн бол сурлага сурсан чин тэр. Чадахгүй турж өлбөрдөг бол дөнжиг ховь чин тэр." Гэж хэлээд 100 хуц туулган явуулж гэн. Тэнэг хөвгүүн нь уруу царайлан усан нүдэлж 100 хуцаа туугаад үг чиггүй замд зүв зүгээр гарч гинэ. 100 хоногийн зүг чиггүй замд шүү дээ. 100 хоногийн айлчны зам биш, 6 алхамдах хүүхдийн тоглоомч биш. Явган хоосноор би яаж явж ирдэг билээ гэж бодон бодон гомдож уйран уйлаад явж гин. Тэгж байтал замд нэг наран саран шиг сайхан зүстэй, навч цэцэг шиг өнг хэмцэг хэнцэр хувцтай тоолбол нас чацуу, төлбөл нуруу чацуу хөөрхөн бор хүүхэн харагдаж гин. Төвний уйлан явахыг үзээд их сонирхож, "Чи юунд өлөв?" гэж сурч гинэ. Аравсар учир явдлаа хэлж өгөхөд хүүхэн ихэл илэглэн нээж, "Эр хүн бизээ чи? Ирээнүдний нулимс чинь ямар хэрэггүй юмд гоочдөг юм бэ?" гэж хэлж гинэ. Аравсар улам гомдож, "Явган хүний зовлонг морьтой хүн мэдэхгүй зөвөө. Охтны үхэл муурын наадам болдгон ч үнэн. Би 100 зүйлийн худалдаа хийгээд буцахыг байтугай. 6 өдрийн нарыг үзэж чадалгүйгээр 100 замдаа үхэж жилийх гэж байхад чи инээдэгч нь юу буй?" гээд дахин уйлж гэн. Тэгэх тутам хүүхэн улам бүр инээж, "Чи ямар хэрэггүй юмд уйлдаг хүн буй? Цаашаа үхчилж болдоггүй. Ухаан чин ууцсандаа орвоо, сүнс чин сүүжиндээ шингэвөө. 100 хуц байхад чин чамд юм бүхэн бүгд байна гэж мэд. Өдөр бүр нэг хуцаа хөнгөлөөд бөөрийг нь идэж явбал 100 хоногийн хүнс чинь биш үү? Өдөр бүр нэг хуцынхаа 2 гуйг хэргаад ноос орон дайлан нэхэд тогчхвал 100 янзын барааны ууд чинь биш үү? Дээс ч хэрэггүй ямар эвтэхэн бэ? Өнөөдөр нэг хуцаа хэргаад ноосыг нь шөндөө хөдрөөд өдөртөө мөн хуцсан дээрээ ачаад явбал цааш нааш явж ирэх 100 хоногийн хучлах чинь биш үү? Дэлхий их худалдаа арилжаатай газар хүрээд 99 хуцаа бүгдийг нь ноосыг нь хэргаж худалдавал 100 зүйлийн барааны зоос биш үү? Тэгвэл хуцсныхаа 2 еврийг хөрөөдөж тайраад хэлхэж тохвол эвтэй сайхан янгирцэг биш үү? Тэгчхэд нааша ачаатай хуцаа тууж ирэхдээ зам зуураа хонох газраа ажиж яв. Хэц өндөр газар хүрээд хөвтүүлж хонох хэрэгтэй. Хэц газар хөвтүүлвэл нэг талын ачаа нь газарт тулчих тул хуцсын тэр бий намраад амжих биш үү? Нөгөө бие хуц өөрөө өвлөрч эргэж хөвтөөд амруулчихдаг юм. Үздэ. Ачих ч хэрэгтэй. Буулгах ч хэрэггүй. Яасан амархан байна? Чи гэсэн хүн яасан тэнэг юм бэ?" гэж зүв сайхан аргаа хэлж өгөөд бас, "Энэ аргыг намайг хэллээ гэж аавдаа битгий хэл" гэж захиад явуулж гинэ. Ингээд аравсар хүүхний хэлсэн ёсоор нь яваада ол замогтой хараад ирж гинэ. Хойд мэрэгэн тэвэн үзмэгцээ, "Хөөгийн ухаан биш, хүний ухаан байна" гэж бодоод аравсараас гинэт асуух нь наадах нь санамсаргүй хэлээд өгчээ.
Тэр хүүхний нэр хэн гинвэ? Хаан байна. Гэж асуухад тэр нэрийг нь сурсангүй. Байсан газрыг нь мартчихж гэж гэн. Хойт мэрэгэн тэвэн 10 сарын явсан зүгийг чиглэж хүүхний байх газрыг сургалан явж гинэ. Явж байтал зам дээр нэг хүүхэн чулуун гэр барин наадаж байна гэн. Хойт мэрэгэн хөөхэ. Замаас гэрэн зайлуулж байна уу? Гэж хэлэхэд тэр хүүхэн аха морь гэрээс зайлдгүй гэр мороос зайлдгүй гэж гидрэг асуучхад ажиггүй наадад суучгэн. Хил аманд орсноосоо хин хүнд гардагдаж үзээгүй хойд мэрэгэн тэвэн өнөөдөр санамсаргүйгээр ийм нэг жаахан хүүхэнд аманд ороо таглагдаад арг хурга барсан боловч дахиж ирэхдээ мохоогоо төгий гэж бодчихье. Дараа жилийнх нь нэг сэрсэр гисэн намраа бороотой өдөр хойд мэрэгэн тэвэн сайх хүүхнийг хайч хүрэхэд хүүхэн малынхаа захад түүсэн аргалаа хормоогоороо хуччихад өрмөн өмсгөл нэхэн сууж байв гэн. Хойд мэрэгэн тэвэн хөөе хөөхэ хормоо ч нэ хурд дэвтв шүү гэхэд хүүхэн хормоо дэвтвч аргал хуура байвал харьч хүрээд галаа түлж цайгаа чанах завсар хормооч хатчих биш үү гэж хариулж гинэ. Хойд мэрэгэн тэвэн хөөхэ чи энэ өмсгөлөө эхэлж нэхэд одоо болтол хэдэн архаг ойдлын шидээс хаваас гоохцолов гэсэнд аха таны морь гэрээсээ энд иртэл хэд алхав гэж гидрэг асууж гинэ. Хойд мэрэгэн тэвэн за энэ ч нэг зүгээр хүүхэн биш юм байна. Тэнэг хүүд минь ийм нэг бэр таарвал сая галголомт минь тасрахгүй байх гэж боджээ. Энэ хүүхэн бол яг 10 сарт арга ухаан хэлж өгсөн тэр хүүхэн мөн байжээ. Уран санаатай, нарийн аргатай, хойд мэрэгэн тэвэн үргэлжлэн тэнсэх санаатай. За, бэ маргааш дахин ирэхэд чи үнсээр дээс томоод тавьж бай гэж хэлэхэд хүүхэн за за, томож тавихыг нь би мэдээ, эвхэж авахыг нь та мэд гэж хэлж гинэ. Тэгэхэд хойд мэрэгэн тэвэн болноо гэж хэлээд явв гэн. Хойд мэрэгэн тэвэн явмагц хүүхэн харж өвсөн дээсээ томоод маргааш нэг үзүүрээс нь галдаад орхиж гэн. Хойд мэрэгэн тэвэн ирэхэд түүнээ зааж үнсэн дээс тэр байна одоо та эвхэж авда гэж хэлж гинэ. Хойд мэрэгэн тэвэн аргагүй болохдоо чи үнэхээр тийм сөрхийн юм боло бэ маргааш дахин ирэхэд эр үхрийн сүүгээр тарг бүрээд тавьж бай гэхэд хүүхэн бас л за гэж ажиг үгүй хэлж гэн. Маргааш нь хаяага битүүлж чулуу тэрмэ гадагш зөгөөд яарч байсан хүүхэн хойд мэрэгэн тэвэн холоос ирж байхыг үзээд өмнөөс нь тосон очиж өнөөдөр манад хөлцөөртэй та бидгийн ир гэж гэн. Яас юм бэ гэж асуухт нь хүүхэн аав хөнгөрч байна гэж гинэ. Эр хүнээс хүүхэд гарна гэж байдгүй гэж асуухт нь тэгвэл эр үхрээс сүү гарна гэж байдгүй гэж гидрэг нь асууж гин. Хойд мэрэгэн тэвэн энэ хүүхнийг бачим сочим үгээр нэг чадахгүй бол болдгоно биш юм байна гэж бодоод үгүй чи яагаад асуултыг асуултаар хариулаад байдаг бөө гэж асуухад яагаад болдоггүй бөө гэж хариулсан гинэ. Хойд мэрэгэн тэвэн энэ хүүхнийг тэнсэж дуусаад ихээр тооч гэртээ дагуулж хүрээд хүүгээсэ чамд арга ухаа хэлж өгсөн хүүхэн энэ мөн үү гэхэд 10 сар таньсангүй гэн. Тэгэд хүүхний нутаг ус нэр насыг нь сурж аваад буцаажээ. Хүүхний аав нь яг тэр нутгийнхны ноён нь байж гэн. 7 хоногийн дараа хойд мэрэгэн тэвэн тэр ноёны гэрт хүрч малцэг цагаан буйлтай буурын монцэг хоёр бөхтөө ингэнэ. Мош олон тормны ууган хажууд нь хан хүргэж үзээгүй хамарт нь буйл хүргэж үзээгүй хажиг улаан ингээх сурж явна үзв гэхэд хааны хяа учрыг нь олж ухааныг нь тайлж ядаад 7 хоног гинэ. Дахиад тэмээ хөтөлдөг нь танаад байна тэн өргөдөг нь манаад байна цалмын сайнаар морь тогтоодог сэлмийн сайнаар төр тогтоодог цагаар нээлж гэр тогтоодог цайвар нээлж зуу хүрдэг гэхэд бас тайлж чадсангүй 7 хоног гин. Ингэж ядаж байхад хүүхэн ч гараад ирч
Молцог цагаан буйлтай буур гэдэг нь аавыг хэлж байна. Монцог хоёр бүхтөө инг гэдэг нь эхийг хэлж байна. Мош олон торм гэдэг нь дүү нарыг хэлж байна. Хажууда хан хүргээгүй, хамарта буйл хүргээгүй хажиг улаан инг гэдэг нь намайг хэлж байна. Энэ хүн худ ураг болый гэж намайг авахар ирсэн юм байна гэж тайлв гинэ. За тэгэд далайн их баяр болов гин, далан өдрийн найр болов гин, дэлхий их хөл болов гин, дэлгэр их хурим болов гинэ. Тэндээсээ хойд мэрэгэн тэвэн бэрээ аваад гэртээ буцаж ирэв гинэ. Бэрээ авчраад хадам талын сахил гормыг ямар сэжиг ажиг байхыг нь шалгахын төлөө хойд мэрэгэн тэвэн туйлын төвөгтэй уран цэцэн аргаар тэнсэж гин. Орчлонгийн ус, мод, мал, араатны нэр бүрчин, хадам дээдсийн нэр байлаа. Чи тэр бүхний нэрийг цайрлах хэрэгтэй гэж тушаач. Тушааж бараад нэгэн өдөр нэгмүү дардгар эвэртэй хөгшин халдсан хуцаа хэргээр хээр орхиж ирээд маргааш өглөө нь бэрээ үзээд ир гэж явуулж гин. Бэр нь яваад хүрэхэд хуцыг нь голын ихний нэгэн саглагар модны ёроолд чонид ч гсэн байж гинэ. Эргэж ирэхт нь аав нь "За тэгэд байна уу?" гэж асуухад хүүхэд "Гол, мод, чон, хуц бүгд миний хадмын дээдсийн нэр гэсэн болохоор цээрлэх хэрэгтэй" гэж бодод "Юуны тань байх билээ?" Ургамлын ёроолд урсмалын ихэнд майлмалын дэрдэн жамц ахыг уйлмал нь ирээд шамшичихжээ. "Та дэргэр эвэртэ унаад сэргэр шииртэ үүрээд явах юм биш үү?" гэж хариулж гэн. Бас нэг удаа бэрн нүдүрийн чулууга халаагаад хувцаа цавдан сууж байхад нь хойд мэрэгэн тэвэн "Нүдүрийн чулууга галаар халаав уу? Усаар халаав уу?" гэж сорьжээ. Бэрн могоо хилт морин дэлт цулсан өнгөт чавган зүстээр халав гэж хадмынхан долдугаар үе галт гэсэн нэртэй хүн байсныг нь уран цэцнэр цээрлэн хариулсан гэн. Монголын бэр хүн хадмынхаа нэрийг цээрлдэг ёсон үүнээс үүссэн гэнэ. За тэгэд хойд мэрэгэн тэвэн сайнч бэртээ сайхан чайл болжээ. Жарч насалж жаргалтай ч амьдарчээ. Уудаг нь болбол булгийн судасны ус гэнэ. Эддэг нь болбол бугын шандасны мах гэнэ. Тэр буг алахтаа бүр аман хүзүүг нь харваж алдаг гэнэ. Хүүн харвах бүр нэгийг унагдаг боловч аман хүзүүг нь авч яасан ч чаддаггүй. Аавасаа сухад арга эрдмэ хэлж өгдөггүй гэнэ. Иймд бэрн арга бодож байгаад аавынхаа саадгийг далдуур аваад галд ээж хатуу болгож гин. Тэгээд арвсарт "Маргааш аав чамаар ан харвуулбал би яаж харвал амх үзүүг нь харвахгүй" гэж асууж аваад харв гэж хэлж гинэ. Маргааш нь хойд мэрэгэн тэвэн хүүгээ дагуулад авлан явж байтал ховор тохиолддог мэлхийт гихч буг урдаас нь давхиад босч гин. Саадга авмагц дүүртэл нэвшээл гэтэл саадг нь хатсан газраараа тас гэтэл хуурчгаж гэн. "За болсонгүй хөө минь, чи харав" гэхэд хүүн эхнэрийнхээ загсныг бодоод "Яаж харавбал аман хүзүүг нь авдаг буй" гэж асууж гэн. Аав нь арга үгүй "Ээ мөн байна, аргад бэрийн минь ухаан байна, аманд нь барьж уурыг нь харав" гэж хэлж өгч гэнэ. Арвсар аавынхаа хэлснээр аман уурыг нь харвахад саадгийг сум аман хүзүүг нь авч гин. Үүнээс хойш арвсар аман хүзүү тас харвах эрдэмтэй болжээ. Гэтэл аав нь энэ буга ганцаар өвчөөд борцолж хатсан хойноо сая гертэ авчирдаг байжээ. Хүү бэр хоёр нь ямар буг буй гэхэд яг хэлж өгдөггүй байж гин. Тэр үед болвол энэ Монгол газар тангад газартай зах нийлж байж гинэ. Тангад газар Соронзон Гомб гэгч нэг хаантай гэн. Энэ Соронзон Гомб хааныг цагаан дарих гэдэг. Энэ цагаан дарих илэрхэд заавал ногоон даригч илэрх ёстой гинэ. Тэгээд цагаан дарих ба ногоон дарих эрх биш дэр нийлүүлж гэзэг холбох ёстой юмсан ч. Энэ үед ногоон дарих Хятадын хааны гэрт илэрч нэрийг нь Өнчин Гүнж гэдэг байж гэн. Төвник Хятад орноос Соронзон Гомб хаанд авчрах чадвартай хүнийг бүх тангад орноос хайгад олсонгүй тул хамгийн сүлд хинээс ч мэрэгэн хэлтэй амтай хэцүү хэрсүү хойд мэрэгэн тэвнийг явуулахар болсон гинэ. Энэ хэддийн орон болбол хамгийн сүрхий хөгчсөн газар. Дэлхийд үгүй хев торхтой гинэ. Хорвоот ховор ховч шар зурхаачтай гинэ.
Энэ ховч шар зурхаач нь болохоор хүн юу хэлж, юу гэж байвч мэдчихдэг. Цааш нь хэлбэл адуунд нь аранзал агт заяасан, эмсийн дунд нь ногоон дэр их заяасан, эрсийн дунд нь гайхалтай долоон эмч заяасан. Энэ долоон эмчийн мэрэгжил гэвэл үгсэн хүнийг амьдлуулж чаддаг гэн. Тэгээд хойд мэрэгэн тэвэн соронзон гомб хаанд өнчин гүнжийг залж авчирхаар хятадын оронд хүрэхэд энэ хятадын орноос хатан залж ирэх гэдэг том бэрх байв гэн. Эхэлсээр хятадын хаан тангадын хаанд өгөхгүй гэж маргалдсан гинэ. Гэвч эцэстээ хойд мэрэгэн тэвний хил амны хурцад дарагджээ. Тэгээд арга барахта хойд мэрэгэн тэвэнтэй гурван зүйлийн маргаан тавьчихэн. Нэгдүгээр маргаан нь юу бэ гэвэл дотроо матхар татхар нүхтэй алгын чинээ хаш чулуу авчираад утас сүвлэн гарга гэж гэн. Нааш цааш хугас нугас гарсан нэгийг сүвлэх гэдэг ч утсаар үхрийн дотрыг сүвлэж гаргахын адил бэрх хэрэг байв. Гэтэл хойд мэрэгэн тэвэн өчүүхэн шантарсангүй. Хажуугасаа нэг шоргоолж барьж ууцнаас нь утсаа оосрлоо хашийн нүхрүү тавьж оруулахад удаж удаж саад талаар нь гараад ирж гэн. Одоо шоргоолчны ууц тасархаа байдаг нь үүнээс болсон гинэ. Хойд мэрэгэн тэвэн ингэж сүвэлсэн хашаа хятадын хаан даваачаад өгөхөд хаан хоёрдугаар маргаанаа тавьж гэн. Хоёрдугаар маргаан нь юу юм бэ гэхэд хаан: "Энэ орой их ордонд найр хийн. Чи ордонд ороход дагуулах хүн байхаас биш, гарахад дагуулах хүн байхгүй. Ордноос гараад сууж байгаа гэрээ чи өөрөө олж чадвал хөөхнийг аваад яв" гэж хэлж гинэ. Хойд мэрэгэн тэвэн мянган алд мянцсан утсыг нудрагын чинээ болтол бөмбөлгөж ханцуулаад ирсэн хүнийг нь дагаж гарахта утасныхаа нэг үзүүрийг үүднээс нь ууж ханцуунаасаа цувуулан гаргаад байв гинэ. Мянган өрх төмөн тасалгааг дамжиж гурвалжин дөрвөлжин уулжин төөлжин хэлбэрт урт сарвчийг даган гольжиг мэлжиг явсаар байтал толгой эргэж хаанаас ирсэн хаашаа хандан байгаагаач мэдэхгүй байтал хизээний гол ордонд ороод ирчихсэн байв гинэ. Шүн хугасалтал найр болоод буцаах үед түүнийг ганцааранган орхиод явц гаж. Гэвч хойд мэрэгэн тэвэн айсангүй сайх цувуулж ирсэн утсаа дагаж харьж гэн. Маргааш өглөөн нь хаан: "Одоо л нэг төөрч хэрмийн ёролт хэвтэж хоноод маргаанд унсан би" гэж бодон ирж үзэхэд хойд мэрэгэн тэвэн харин орон дээрээ амарлангүй нойрсон байв гэн. Хаан хүүхнээ тангадад өгөх дур нь эс хүрэхэд хоёр дахь удаа үгээ буцаж гурав дугаар маргаанаа тавьчихэ. Гурав дугаар маргаан нь юу бэ гэхэд хаан: "Гурван өдрийн дараа чиний өмнө 300 ан ман ховцтой ав адил зүстэй хүүхнийг авчирна. Тэдний дотроос өнчин гүнжийг таньж чадвал аваад яв" гэж хэлжээ. Энэ маргаанаас хойд мэрэгэн тэвэнч айж эхэлж гэн. Ногоон дарих өнчин гүнжийг таних хүн бараг байхгүй мөртөө таних хүн байхаар бодсон ч ховч шар зурхаачаас айгаад хилдэггүй юмсан ч. Хойд мэрэгэн тэвэн арга ядахта хааны үүдэн дэх нэгэн зарц эмгэнээс сурчээ. Эмгэн ямар ч хариу өгсөнгүй хоёр хоног гурав дугаар өдрөө: "Өнчин гүнжийг таньж олж авах аргыг миний хүүхнээс асуу" гэж хэлмэгц гараад явчихж гэн. Хойд мэрэгэн тэвэн араас нь хөөж гараад: "Таны хүүхэн хаан бой" гэхэд "Энэ өмнө харлан байгаа замгүй эзгүй ууланд зөөлөгт гарсан юм" гэж гинэ. "Замгүй ууланд бэ яаж орж асуух бэ" гэж асуухад эмгэн: "Наян үйт нарийн цагаан хулсыг 8 тэвэр авчраад үй үйээр нь хөрөөд нь таарч дахин гуурс гуурсыг нь уулан дээгүр огсруулан тавиад сурч авах гагцал арга байдаг билээ" гэж хэлж гинэ. Энэ эмгэний хүүхэн нь яагаад зөлөгт гарсан буй гэвэл бас л үл гэртэй юм. Хааны ордны 100 мянган шивэгчин дотор тэр хүүхэн сайхан зүстэй байсныг хаа мэдээд биеэр авчран гол ордны шивэгчин болгосон гинэ. Тэр хүүхнийг гол ордонд авчрах үед харбагаасаа хамт өсч бойдсон лимбчин хүү: "Чи явсан хойно би яах буй" гэж гинэ. Хүүхэн: "Наян үйт нарийн цагаан хулсан лимбэндээ миний дууг шингээчхэд сонссон уу? Тэгвэл намайгаа санахгүй юм" гэж хэлээд лимбэнд нь өөрийн дуу үгээ шингэж өгсөн юм гинэ. Энэ хүүгийн лимб болвол өөрөө дуу гаргах биш, харин шингээж авсан дуугаа гаргадаг юм байж гэн. Ордонд орсон шивэгчтэд өдөртөө дуусшгүй, хар ажил хэцүү боловч хамгийн хэцүү нь хаантай хамт унтах ажил гэн.
хаан орой болгон нэг шивгчнийг унтах өрөөндөө аваачаад маргааш өглөө нь алаад хайчдаг байж гэн. Гэтэл хүмүүс юу болсон хаашаа явсныг нь ч мэддэггүй ачи. Олон шивгчин өдрөөс өдөр цөөрсөөр нэг өдөр тэр хүүхний ээлж болов гинэ. Шивгчд урдахтайгаа адилаар уйлж унжин түүнтэй өхөж салахын ёсоо хийцгээв гэн. Тэр хүүхэн хааны унтах өрөөнд хүрээд байдаг учрыг нь сайн мэдж гэн. Хаанч гэж шингэн дэлтэй шилэвэртэй нэгэн зэтгэрийн хүн байж гэн. Тэгэд тэр хүүхэн ихэр татан уйлаад байхад хаан их сонирхож, чи юунд уйлж байхгүй гэхэд хүүхэн, та маргааш намайг алах байх гэхэд хаан, би чамайг алахгүй байж болно. Хэрвээ чи хүмүүсийн дунд очоод манай хаан гэж нэг шингэн дэлтэй шил эвэртэй чөтгөр шиг амтан байна гэж хэлбэл ард албад бүгдээрээ ирээд намайг цохиод алчихгүй юу гэж гинэ. Үүнд хүүхэн хааны өмнө сүгдөөд, хаана, би нэг ч хүнд хэлэхгүй гэж танд антгаалье. Надаас ондоо ямар ч хүн мэдэхгүй бол болсон хэрэг тэр. Би хаандаа андгаа тавьсан хойно тантай насаараа хамт унтъя. Тэгвэл надаас ондоо нэг ч хүн мэдэхгүй биш үү гэж. Хүүхэн андгаа тавиад байхад хаан баахан итгэлтэй болсон гинэ. Үнэн дээч тэр ийм сайхан зүстэй хүнийг алах зориггүй байж. Ингээд урд урдаасаа аваад одоо болтол шивгчнүүдтэйгээ анх удаа амьд мендээр нүур үзэлцсэн нь энэ хүүхэн болж гинэ. Гэвч хааны шил эвэртэй шингэн дэлтэйг хүнд хэлэхгүйгээр нуугаад байх гихч мөн нэг тисч чадмаар хэрэг биш байжээ. Хүүхэн үгээ яаж даравч амар нь гарчих гээд болохгүй тул нэг өдөр голын хөвөнд ховцос угааж байгаад хажууд нь байсан охтны нөхрөө, хөөхөй, таанус мэднэ үгүй юу? Манай хаан гэж нэг шил эвэртэй шингэн дэлтэй чөтгөр шиг амтан байна шүү гэж хэлж гинэ. Ингэж нэг хилээд орхисон чинь цээж нэг онгоох шиг болж гэн. Тэгэд ойр холоо ажвал хүн амтангүй тул баяр баясгалантайгаар орондоо буцаж гинэ. Гэтэл манай хаан шил эвэртэ шингэн дэлтэй гэсэн үг мөн оройгоо ард албат даяарын дунд төгөж гинэ. Учир юу болов гэвэл тэр охтны нүх бол сайх лимбчин залуугийн орой бүр голын хөвөнд ирж хүүхнийхээ дууг сонсоод лимбэ нууж тавьдаг нүх байжээ. Иймээс хүүхэн тэр нүх рүү хэлэхэд лимб дууггүйг нь шингээгээд авч гэн. Тэгээд оройн нь залуу ирж лимбэ дуугар гахад хааны нууц ёроолоороо задарсан хэрэг болжээ. Хааны нууц задарсныг сонсмогц хэн задруулав гэж ховч шар зурхаачаараа үзүүлбэл, хоёр амтай хулсан чөтгөр задруулав гэж илэрсэн нь юу болохыг ойлгосонгүй тул тэр хүүхнийг сэжгэлжээ. Сэжиглээд шалтак олдохгүй тул алах ял тулгаж чадсангүй аваачаад замгүй эзгүй ууланд зоригт гаргасан тэр байж гэн. Хойд мэрэгэн тэмн тэр замгүй эзгүй ууланд нь хүрээд ихийнхэн загсан ёсоор 80 үйт нарийн цагаан хулсыг 8 тэвэр авчран үй үеэр нь хөрөөд нь дарч дахин гуурс гуурсаар нь уулан дээгүр угсруулан тавьж байгаад өнчин гүнжийг яаж таньж авах аргыг тэр хүүхнээс сурж гинэ. Тэгэхэд тэр хүүхэн нарийн гуурсаар, та урдаар манай гэрийн үүдэн дээр нэг нүх малтаад доор нь ихийг суулга, тэгээд дээр нь төмөр тоогоо нэрж доор нь тахианы үд нохой ноос элдв амтны баасыг холж түүний дээрээс нь бас хөнгөн цагаан халивар дар, хамгийн сүүлд төмөр гуурсаар энэ бүхэн шовтлаад нэг үзүүрийг нь ихийн аманд хүргэж нөгөө үзүүр дээр нь таа чихээ тавиад сонс. Өнчин гүнж ямар янцтай байдгийг эхтэр гуурсаар танд хэлж өгөх юм. Ганцын аргаар ховч шар зурхаач сая манусыг илрүүлж чадахгүй гэж хэлж өгч гинэ. Хойд мэрэгэн тэвн тэндээсээ харж ирээд хүүхний захиж зангсан ёсоор хийж гүйцэтгэв гэн. Тэгэд төмөр гуурсныхаа үзүүр дээр чихээ тавин чагнахад ихэнэ, ан ман ховцтай ав адил зүстэй 300 хүүхэн чиний өмнө эгнэхэд чи аргалж байгаад тэднийг инээлгэх хэрэгтэй. Гэтэл тэд амархан инээдэггүй юм. Хэрвээ инээлгэж чадвал тэдний доторх нэг л хүүхний үүдэн цагаан шүдэн дээр эм гэсэн алтан үсэг бооё. Тэр бол даруй өнчин гүнж авах аймаа. Энэхтэн зэрэг бас хамрын хоёр нүхнээс нь хоёр алтан зөгийн нисэн гараад эгэн дээр нь хүрэхтэй ирээн цонхор ирвэхэ болох байх. Чи тэднийг заавал инээлгэх хэрэгтэй. Мөртлөө эрх биш нэгдүгээр удаа
дээрэ энэлгэх хэрэгтэй. Нэг л удаа дээрэ энэлгэж чадахгүй бол бүтсэнгүй тэр гэж мэд. Гэж хэлж өгчээ. За тэгэд авхаг таньж авах өдөр нь болов гинэ. Төвд цагаан толгой нэгдүгээр их шиг га. Хойд мэрэгэн тэвэн хүүхнүүдийн өмнө хүрээд харсан ч үгүй. Харин тэднийг энэлгэх харгаа бодож гаанса хойно хойноос нь нэрж архийг байн байн хөнтрөн. Нааш цааш алхаад байв гин. Чингсэр байгаад согтж ирв гинэ. Өвөрөөс гаансны уутаа гаргах гээд харин хүүхдийн эсгий бойдог гаргаж ирээд гаанса алгуур аажмаар оруулан тамхиа малтаж эхлэв гин. Хүүхнүүд үнийг үзмэгцэ тэсвэр алтаад унаж бослоо энэлдэж гинэ. Энэлдэж байх зуур хойд мэрэгэн тэвн нэг л ширв мэгц. Үүдэн цагаан шүдэн дээрэ эмгэсэн алтан үсэгтэй нэгэн хүүхэн байхыг үзээд амжсан мөртөө хамраас нь хоёр алтан зүгий гарч нэсэд эгэм дээр нь хөрмөгц ирээн цохор ирвэх болж ховилж одсныг нь ч олоод үзэж гэн. Хойд мэрэгэн тэвэн тэр хүүхнийг олны дундаас хөтлөөд гарахад хаан миний хүүхэн ийм тэмдэгтэй гэдгийг лавтай нэг хүн хэлж өгсөн байх гэж бодоод ховч шар зурхаа чиг авадра гэж хашгарчээ. Өнөөхөө авчраад үзэхэд тахианы өд хэлв, нохой ноос хэлв, элдв амтны баас хэлв, төмөр хилтэй уруултаа эмч хөтгөр хэлв, гэх зэргээр илрээд байсанд хаан. Ийм амтан хаан байхгүй, цагийн муу ирэхэд энэ бас хэрэгэ барах юм байна гэж уурлаад ховч шар зурхаач номоо галт хайжээ. Тэрнч шатаж барагдхаас өмнө салхинд хийсэд уулын бэлэр бэлчиж байсан хондын далан дээр хурч наалдаж гэн. За ингээд юм бүхнийг тодлон тольддог ховч шарын зурхаа хонны даланд наалдаж шингэснийг ганц хойд мэрэгэн тэвэн үзээд хожим нутагтаа ирж задруулснаас хоош монгол хүн хонин дал түлж бэлэг барин юм үздэг болсон гинэ. За тэгэд хойд мэрэгэн тэвэн хүүхнийг дагуулан мордох болжээ. Гэтэл хүүхэн өрөөч явах дурггүй гин. Үүнд хаан хатан хоёр аман дээрээ хүүхнээ яв яв гэж шаардаж байвч ардаа хоёул баярлаж зориудаар хойд мэрэгэн тэвнийг хайж ирээд хүүхэн өөрөө дурггүй гин. Одоо яадаг билээ гэж хэлжээ. Хойд мэрэгэн тэвэн аа гэмгүй ээ. Хүүхэндээ аль дуртай юм гэнэ үг. Тэгвэл явах юм гэж хэлээд ажигч үгүйгээр ангир хонгор цайгаа алгуур аачин балган сувж гэн. Дэд гарч явмагц хойд мэрэгэн тэвэн авхаан өргөнд хөрвөл мөн л явахгүйгээд ойлж унжиж байж гэн. Хойд мэрэгэн тэвэн ирсэнд би явах дурггүй, яавал хэлтэрч чадахгүй гэж гуйж говшив гинэ. Хойд мэрэгэн тэвэн ээж авчин чамайг аль дуртай юм ав гих байх. Тэгхтэн чи би явахгүй гэдгийн учир нь огторгуйн наран саран шиг ээж ав хоёроос салж чадахгүй байна. Хэрвээ их ав хоёр минь надад огторгуйн нар сарыг барьж өгвөл би явна гэж хэл. Чингхэд их ав хоёр ч огторгуйн нар сарыг барьж чадахгүй учраас чи даруй тангадад явхаас хэлтэрч чадна гэж гинэ. Тэгэд хүүхэн гертэ хүрэхэд хаан хатан хоёул аль дуртай юм ав гэхтэн хойд мэрэгэн тэвний хэлсэн ёсоор нар сарыг барьж өг гэж гэн. Тэгэхэд аав ихэн сандарч ирээд одоо яаж нар сарыг барьж өгдөг бэлээ гэж хойд мэрэгэн тэвнээс асуусан гинэ. Хойд мэрэгэн тэвэн түүнд ядах юу байхгүй. Бүтэн термиг алтаар шарч, тал термиг мөнгөөр шарч нар хурцтай өдр гаргаад үзүүлж өг гэж. Чингээд мөн аргаар нь хурц нартай үдийн голд хүүхнээ дуудаж ирээд нар сарыг барайд ирлээ гэж харгаж үзүүлэхэд наранд гялбайгаад сайн үзэгдэхгүй тул үнэхээр нар сар шиг харагдаж гэн. Ингээд хааны арга бүхэн эцслэж ногоон дарих өнчин гүнж авхаа явхаар болсон гинэ. Хаан хатан хоёр хойд мэрэгэн тэвнээс одоо энэ нар сар хоёроо юунд боогод авч явах вэ гэхтэн нойтон нэхэд боогод ачиж орх гэж хэлж өгч гэн. Тэгэд хойд мэрэгэн тэвэн мордохдоо хятадаас тангадад бас нэг хэсэг модчин, төмөрчин, нэхмэлчин, тариачныг аваад явах гэсэнд хаан дотроо энэ удаа аргалж байгаад үүнийг авч суугаад алж орхихгүй бол хожим хоошид газраас гарч мэдэх гайны үндэс гэж мэд гэж бодоод
Бээчний цэцэн мэрэгэн ухааныг аргагүй биширч байхдуула. Тэдгээр урчууд даргатыг явуулаад оронд нь чамайг үлдээж ордондоо суулгахаар тогтлоо гэж хэлж орхив гинэ. Тэгэд хойд мэрэгэн тэвэн тэдгээр хүмүүстэй хүрээд хээцний үг эргэлтгүй хойно ямар арга байна? Та нар авхайг аваад урдаар явж байгаарэ. Би араас нь гүйцэж хүрээ гээд хэдтийн хааны ордонд сууж хоцорсон гин. Тэгэд нэг нууц ордонд байрлаж дотор нь нохоо гахаа тахаг их янзын элдв амьтсын сэгийг хурааж дээр нь дэвсгрээ дэлгэн хэвтээд надада өвчн тосов гэж ов зохиож гинэ. Хятадын хаан нэртэй долоон эмчээ залж үзүүлэхэд нь өмхий үнэрт нь ойртохын аргагүй тул цонхоор улаан өнгөтэй янхор торгон утас хайж өгөөд бугуйнаасаа орооч ууяраа гэж гинэ. Тэгэхэд нь хойт мэрэгэн тэвэн бугуйнаасаа уйсангүй харин гахаан шиирээс уйж өгчээ. Эмч утасныхаа нөгөө үзүүрийг барьж үзээд хаанд өгсөн туурайтны судас илэрч байна гэж. Тэгэд хойт мэрэгэн тэвэн дахин гараа сольж ууяраа гэхдэн дахианы шилбэнээс уйж орхиж гэн. Эмч барьж үзээд өгсөн жигүүртний судас илэрч байна гэхэд хаан дэлбэртлээ уурлаж цаг юм уу ирэхэд таануусч юм мэдхэ байх нэ гэд байдаг нэртэй эмч нараа бүгдийг нь цавчаад алчхаж гэн. Хойд мэрэгэн тэвнэс одоо яавал таны өвчин эдэгдэг бэлээ гэхэд хев торгоны үн сэтвэл магадгүй гэж гэн. Хаан бүх улсынхаа торго хэвийг түлэн барьж байж саяныг атга үнс олж өгчээ. Хойд мэрэгэн тэвэн үнсийг нь идчихэд бас л айцсангүй. Одоо манай бурхан шашин намайг нутагта бутсангүй мөртөө шашин бурхнаа шүтсэнгүй гэж уурлаж байна. Бэ нэг ово тахиад ирэй гэсэнд хаан зөвшөөрч долоон түшмэлээ өгөөд ово тахихад юу хэрэгтэй билээ гэхтэн за долоон манту долоон лонх арх өгвөл болно гэж гэн. Хаан өгчээ. Хойд мэрэгэн тэвэн адуун дундах ганц арнзлыг нь унаад долоон түшмэлийг нь дагуулан мордож гинэ. Тэгэд нэг уулын толгой дээр гараад ихэл ном гүрэм хийж байх мэт маяглан суусаар байгаад нэлээд орой болгожээ. Долоон түшмэл хажуугаас нь харж суусаар байгаад харангатж ундаасан харахуйлж унахад хүрэхтэн сайх долоон мантуунда долоон шил архиа шингээгээд бурхны сан хүртмөө гэж долоон түшмэлд нэг нэгийг нь өгч гин. Түүнийг нь идээд долоон түшмэл дороо согтож унжээ. Тэгэхэд хойд мэрэгэн тэвэн долоон морьныхын сагыг цавчиж хаяад ганц арнцлыг нь унаад дут ачгч. Долоон түшмэл маргааш нь сая сэргэж хойд мэрэгэн тэвэн оргосныг мэдж хөөх гихтэн морьд нь сагааг үгүй тул явгнаар ордондоо буцаж ирсэн гинэ. Хаан уурлахта бүгдийг нь яллан цавчиж гэн. Хойд мэрэгэн тэвэн наадулаа хөөнхөөсөр дундаа нарийн урсгалтай дээрэ нэгт ургамалтай нэгэн уулан дээр хүрээд гүйцжээ. Өнчин гүнж унаанаасаа буучхад би гэр нутаг ээж аваа санаж байна. Одоо би явахгүй гээд уйлн сууж байж гинэ. Хойд мэрэгэн тэвэн тэгвэл чи сайх аав ээж чинь барьж өгсөн нар сар хоёроо гаргаж үзэлдэ. Түүний дотор гэр нутаг аав ээж чинь элэрн тодорно гэж хэлжээ. Өнчин гүнж үнэхээрч тийм буй гэж бодоод ача хөсгөө буулгаж сайх нар сараа гаргахад алт мөнгөн нялцгаа нэхэд наалдаж хуураад нутаг ус аав ээж нь илэрсэнгүй харин бүтэн тал хоёр хөх чулуун термин илэрч гинэ. Тэгэхэд хойд мэрэгэн тэвэн эш хөөхэ аав ээж чинь чамайг далдруулж ядаж байж шүү. Үзэч чамайг хоёр хөх чулуугаар мэхлээд явуулсан байхыг. Ийм чулуу шиг зүрхтэй аав ээжийг санаад ямар хэрэг байх вэ гэхэд өнчин гүнж авхаач үнэхэрч тийм л байна гэж бодоод сайх нарсар гэж өгсөн хоёр чулууга тэр хөтөл дээрээ хайж өрхөөд зориг шуудран цаашаа явж гинэ. Ингээд тэр хөтөл нь нарсарны хөтөл нэртэй болж одоо болтол мөн нэрээр дуудагцсаар иржээ. Тангадад хүрсэн шүн хятадаас соронзон гомб хаан ба өнчин гүнж хатанд хортмогоо тавьж гинэ. Хааны унтах өргөөнд харуул хийж байсан хойд мэрэгэн тэвэн могоог нь цавчиж алхад нэг тусал цус нь үсрээд унтаж байсан хатны хазар дээр тусчгаж гэн.
Тэгээд тэр цусыг нь сэлмээрээ хусаад авъя гэхэд шинэ хатны газар дээр шарх сорв үлдээхээс айгаад хэлээрээ долоон авсан гинэ. Маргааш нь хатан босоод хаанд. Тэр чинь шүн ирж намайг нэг үнсэг шиг болов. Гэхдээ хаан хойд мэрэгэн тэвнэт хэлгэнэч. Хоёр нүдийг нь малтаж аваад ухрахайд нь хар тос буцалган хийж гар хөлд нь гав гинж зүүлгээд хар гэрт хайчхаж гинэ. Хойд мэрэгэн тэвн тангадад хурж ирсэн тухай бэрн дорн олоод сонсож гин. Гэвч хүлээгээд халиягаад 3 жил болтол сураг чимээ үгэд нэг хэрэг гарсныг мэдж яаж аварч авах арга бодон сууж байтал нэгэн удаа тангадын орноос хэдэн хүн ирж хааны ордны ачаа аянд хамаг сайн шар аван гэд явж байсанд нь сай хурдан шар хар хилэн согсураа худалдаад явуулж гинэ. Тэгээд аав минь хар хилэн согсураа танд аваад унаж цогтавал лав гарч чадах байх гэж ботжээ. Энэ бүхнийг нь 10 сар мэдсэн ч үгүй гэн. Бүсгүй ин харин аль нэг өдөр аав нь хар хилэн согсураа унаад гинэд хүрээд ирэх байх гэж баярлан харж хуруу даран хоног тоолсоор байв гэн. Гэтэл аав нь ирсэнгүй харин тангадын хааны ордноос 3 хуудуун илч хүрээд ирж гинэ. Тэд хойд мэрэгэн тэвнээс гертэ хилүүлсэн үгийг авч хааны зөвшөөрлөөр ирсэн байж. Хойд мэрэгэн тэвн энэ 3 илчээр ямар үг явуулсан буй гэвэл та нар очиод намайг ёстой сайн сайхан амьдрч байна гэж хэл. Оосор бүчгүй өндөр цагаан өргөн сууж цэнхэр торгоор хучиж хөх хевсэн дээр хөлбөрч байна гэж хэл. Ясгүй мах идэж шааргүй цай ууж байна. Өдрөөр 2 зул байрч өвөр дотроо зүү сүвлэж байна гэ. Манайд бас 3 мухар халтар эрэг буй. Нэгийг нь гээчэн очиход шүүс гарга гэ. Нэгийг нь зам дунд шүүс барь гэ. Нэгийг нь ууд таниулж аваад шүүс барь гэ. Эрэгтэй надад бэлэгсэлт хэрэггүй. Зөвхөн 100 хирээний уран хоншоор тааруулж ир гэж хэл. Баруун биеийн багир хар тонгоргыг зүүн биеийн зүнэр улаан билүүнд сайн билүүд. Хадгуура бат хавчуул. Тогооны халива бат дарга гэж хэлүүлсэн байж гэн. Арвсар аав нь сайн байна гэхийг сонсоод аргагүй баярлахад бэрэн сонсоод бэрх зовж гинэ. Тэгээд арвсараа гадна дагуулж гараад аав минь юуны сайн сайхан жаргаж байх билээ? Харин хоёр нүдэн сохроод өндөр хүрээ дотор үхэр мал шиг хоригдож байгаа юм байна шүү. Оосор бүчгүй өндөр цагаан өргөө гэдг нь хэрмэ хэлч. Цэнхэр торгоор хучиж хөх хевсэн дээгүр хөлбөрч байна гэдг нь тэнгэрээр хучлах болгоод үнсэн дээр хевтэж байна гэсэн үг. Ясгүй мах идэж шааргүй цай ууж байна гэсэн нь баас шиг хоол идэж шээс шиг ундаа ууж байна гэсэн үг. Харин өдрөр 2 зул барьж өвөр дээрээ зүү сүвлэж байна гэсэн нь хоёр нүдэн цогорсон боловч ухаан санаа эрүүл байсаар цээжин дотроо нарийн ухаан бясалгаж байна гэдгийг хэлжээ. Тэгвэл тэр 3 мухар халтар эрэг гэдэг нь мөн энэ 3 илчийг хэлжээ. Нэгийг нь гертэ ал, нэгийг нь замдаа ал, нэгийг нь аавын хоригдож байгаа хүрээний үүдийг хилүүлж аваад ал гэсэн юм байна шүү. 100 хүрээний уран хойшоор тааруулж ир гэсэн нь 100 янзын цоожинд таарах түлхүүр олж ир гэсэн байна. Тэгвэл баруун биеийн багир хар тонгорог гэдэг нь чамайг хэлж, зүүн биеийн зүнэр улаан билүү гэдэг нь намайг хэлж, сайн билүүд гэдэг нь намайг чамд ухаан сайн хэлж өг гэсэн байна. Хатгуура бат хавчвал хайсны тогооны халива баттар гэдэг нь чамайг 3-нд эндээс гарч 15-нд тент хүрчэр гэсэн юм. Гэж аавынхаа ёгт далд үггийг бүгдийг нь зөв тайлсан байж гэн. Тэгэд шинийн 3-ны хатгуур сартай шүн 10 сар 1 элчийг нь алч 2 элчийг нь баглаж ганзаглаад мордов гинэ. Мордхын өмнө бүсгүйн захих зүйлсээ 7 дахин сайн захин мордуулсан боловч ямар ч ухаант бэр гээд заавал нэг мартдаг юм байж гинэ. Юу мартав гэвэл хар хилэн согсуурн одоо тангадын хааны ордны сүрэгт байгааг 10 сарт хэлэхэ мартж гинэ. 10 сар 1 элчийг нь замдаа алж хамгийн сүүлд 1 элчийг нь бүсгүйнхээ загсан ёсоор чи аавын хоригдож байгаа хүрээний үүдийг хэлж өгвөл амиг чинь хэлтрүүлнэ. Үгүй бол ална гэж сүрдүүлэн байж хэлүүлэн аваад сая алсан гинэ. Тэгээд аавыгаа аваад дутаан гарахын ихэн дээр харуулт нь мэдэгдчихэж гин. Үүнд хойд мэрэгэн тэвэн. Ээ халаг халаг. Хар хэлэн согсуур минь байсан бол хаанаас юм лайд харгахгүй. Хайрч буцсан хөө минь.
гээд харуулыг нь дагаж хар ордонд дахин орж гин. Түүнээс хойш хүүтэйгээ хоёул аргал хатаах зарцсан болсон байжээ. Нэгэн өдөр хоёул байхдаа аав нэг сарлагийн баасан дээр туура мөрийг тэмтэрч тэмтрээд арвсраа дуудаж. Хөө минь, энэ баасан дээрх мөрийг сайн үзэж ав. Тэгэд аль шарны ийм мөртөө байхыг сайтар ажиглаж бай. Үзэгдвэл аав та хурдан хэл гэж захиж гинэ. Нэгэн удаа хүү арвсарна сарлагийн баасыг хавтгайлан хатаж. Бэтэр шарыг олоод авла гэж гсэн баяртай хүрээ дэрв гин. За хөө минь, тэр шарыг хаан уйсныг нь үзээд ав. Хоёулаа энэ шүн тэр шараар зүгтээ. Тэр чинь манай хар хилэн согсор байна шүү гэж хүүхэд шиг баярлав гинэ. Чингээд хоёулаа мөн шөнө хар хилэн согсуураараа зүгтээ ангарч гин. Харуул мэдсэн боловч хойноос нь хөөгөөд тоосыг нь эс үзэж гинэ. Арвсар хар хилэн согсуурта ааваа сундлан зүгтээ гаадал байж хичнээн давхсныг өөрөө ч эс мэджээ гинэ таавн. Хар хилэн согсор газар үнэрлэж байна уу гэж гин. Үгүй байна гэж гинэ. Одоо гэж гин. Бас л үгүй байна гэж. Энэ мэтэр явсхийгээд сураад байж гин. Тэгж байтал хар хилэн согсуур нь гинэд яваагаараа газар үнэрлэн эхлэв гин. Аав аав, хар хилэн согсуур одоо л газар үнэрлэж байна гэхтэн аав нь боо боо, үнэрлсэн газар нь малтаад үз. Юу үзэгдэх нь гэж хүүг буулгаж гинэ. Тэрм шиг том хөх чулуу үзэгдэж байна. Ээ мөн байна. Тойруулан малтаж байж аваад хайж орх. Тэгвэл юу үзэгддэг юм байна? Тэгвэл за одоо аваад хайлаа. Доороос нь хөх цагаан хоёр үндэс гараад ирв. Ээ таарав. Тэр чин газрын үндэс биш. Усны судас байна. Тэр хөхийг нь тэвнэр гадахчихад хар тогоогоо тосоод орх. Хоёулаа нэг цай чанаж ой. Тэгэд хоёул цайгаа чанаж ууж үдлээд мордчээ. Явж байгаа даав нь гинэд ардаа эргэж үнэрлээд. Хөвгүн ардаа хар. Усны үнэр гарч байдаг юу бэлээ? Гэхэд арвсар эргэж хараад. Ээ тэнгэр газар нийлсэн хөх ус гүйцэд ирж байна гэжээ. Хөөчээ, тэр дүгрэг хөх чулууг ормонд нь тавиха мартсан биш биз? Ээ тавьсангүй аава. За аав нь баахан тэнэгтлээ. Хурдан давх. Ингээд хар хилэн согсрынхаа хар хурдаар давхиж эхлэв гинэ. Хөвгүн, ус одоо хаан ирж байна. Манусыг хідүүнэ гүйцэд хар хилэн согсрын туура далдарч байна. Төргөн гүйлэг одоо хаан ирж байна. Хар хилэн согсрын борив цохиж байна. Гүйлэг одоо хаан байна. Одоо бүр болохоо байла гэдсэнд нь хурч ирлээ. Хар хурдаар нь хамаг хурдаар нь гүйлэг одоо. Оо, одоо намдаад ирлээ. Дахин боримд нь хүрв. За улам намдлаа. Одоо туураа нь үзэгдэв. Ээ, тэгвэл зүй болчээ. Одоо юу үзэгдэж байна? Тэнгэрийн захад хоёр хар шувуу нисэж байна. Энэ үед орчлонгийн өртсөнд усан гамшиг болж байхыг тэнгэрийн хаан үзээд түүнийг дараад эргэж хоёр хангардаа явуулсан нь тэр хоёр шувуу байжээ. Хоёр хангард ирж данчин уулын толгойг таслан оройг нь хөрөөдсөн шиг эгц тасархаа байдаг чулуугаар сайх усан суцыг бөгөлжээ. Энэ нь одоогийн хөх нуурын хүйс болж гарсан ус нь хөх нуур болсон нь тэр гэж хэлдэг. Данчин уулч одоо болтол оройгоороо эгц тасархаа байсаар тэр үед сөнгөн гихч шолмос. Хорчлонгийн орныг усаар авах гэсэн юм. Миний заяа болдог байна. Түүнийг бөгөлсөн бөглөөс нь аваад хайхад яа гээд хадны хилтерхийгээр дэвүүртгэд чулуун хөрсөнгүй наан унсан нь одоогийн хөх нуурын хүйснээс хойхон цувран үзэгдэж байгаа цагаан хаднууд тэр гэдэг юм. За тэгэд аав хүү хоёул гертэ харж хүрээд хамтаараа амьдрах болов гинэ. Хүүн өдөртөө ан гөрөө хийдэг гэн. Нэгэн өдөр буу галаад өвчөж үзвэл өөх нь бүр мэлхий байж гэн. Арвсар түүнээс нь цээрлэж жигшигтэй бугийнхаа махыг хээр хаяад ирж бүсгүйдээ хэлэхэд бүсгүй нь очиж өөхнөөс нь жаахан авчран төмөр шанганд тавьж галт унтатгаад утаагийн аавынхаа өмнөөс эвтээхэн үлэв гинэ. Аав нь утааг үнэртмэгц үндийж ирээд. Хөөй, мэлхийт буга гэж
ам алдаад хэн хэлв гэж асуужээ. Хүүбэр хоёр нь мэлхийт буг гэж чухам ямар учиртай яасан буг болохыг ааваасаа хичнээн сураад бас л эсхэлж өгч гэн. Энэ үе бол яг алтан зуу лхасыг байгуулж байсан үе гинэ. Боталын ордыг байгуулах дээр тангадын байдаг урчууд бүгд цугласан боловч бүтээж чадахгүй үйлээ үзэж үсээ тоолж байж гэн. Боталын ордыг өдөр нь бариад тавихад шүн нь нурж шаврын шавртаа чулуун чулуундаа ялгараад явчихдаг байжээ. Арга ядахтаа далай лам банчин эрдэн хоёул хоёр бадарчин ламын янзаар хувцлаад хойд мэрэгэн тэвнээс арга мэрэгчлийг нь хулгайлахаар хавчиг үүргээ чирсээр хурч ирэв гэн. Хойд мэрэгэн тэвнэ. За таанус хаанаас ирэв гэж асуухад хоёр лам маноса алтан зуугаас ирлээ гэж худал хэлж гэнэ. Алтан зууга бариад барж уу гэж лавлаж асуухад тэд боталын ордыг бариад аль хэдийн баржээ гэж хариулж гэнэ. Хойд мэрэгэн тэвнэ жаахан итгэж ядан ямар ч төргөн юм чи тэм амархан тэм төргөн барьчихлаа гэж юу гэж бас асууж гэнэ. Алтан зуу ботоолын ордонтойгоо аль хэдийн баригдчихлаа гэхийг хойд мэрэгэн тэвн баахан итгэхгүй байж тэгэд банчин эрдэнэд хурц тонгорог өгч ус хусуулаад далай ламын хоёр гарынх нь дөрвөн хуруу гатгаж аваад таанус тэгэд барс жилийн барс сарын барс өдрийн барс цагта гарсан долоо настай хүүг ботоолын ордны гол тулгуурд ороо амдар болов уу үгүй юу гэхдэн далай лам өө Тэглэ тэглэ. Гэх цур хөлийн хуруундаа биир хавчуулж байгаад эдгээр үгсийг нь тэмдэглээд авч гинэ. Энэ мэтэр хойд мэрэгэн тэвн ингэж хийв үгүй юу? Чингэж хийв үгүй юу гэж асуугаад байхад нь далайлам. Ээ тийм тийм. Ингэсэн тэгсэн гэж хариулахын хамт хэлснийг нь хөлөөрөө тэмдэглээд байж гинэ. Тэгээд удахгүй барагдах гэж байхад далайлам баярлаад тэсэлгүй санамсаргүйгээр хөлөө чанга хөдөлгөөд цаасаа дуу гаргачихж гинэ. Хөлөөрөө тэмдэглэж байхыг нь хойд мэрэгэн тэвн мэдмэгц далай лам хурууга татч цаасаа шүрэн банчин эрднээ чирээд зүгтэн гарч гэн. Хэрэг нэг мөсөн хазаасныг мэдмэгц хойд мэрэгэн тэвн хөвгүүнэ дуудаад хөвгүн хөвгүн хоёр гий чин аавын чин хэлийг суглаад авчлаа буулаага дээр гэж аравсар тэр хоёрыг гүйцэж хүрээд аавын хэлийг гаргаж өг гэхэд тэд нэгэн горихны хэл өгөөд буц ачиж гинэ. Аав нь үзээд эш хөө минь тэд аавын чинь хэлсэн үгийг бичээд авчлаа шүү. Ийм хэл гэсэн биш ээ. Одоо яах вэ? Тэднээс холдож манус хожигдлоо. Хөө минь дахин гараад үзээ. Энэ хоёр амтан гадна юм орхич үгүй юу? Гэхэд аравсар гарч очоод гэр төшүүлж орхисон хөв хүнд хоёр хулсан тайгийг авч орж ирээд аавда байруулжээ. Аав нь барьж үзээд надад үлдсэн шана нь энэ байх нь. Дотор нь таг дүүрэн үермэг алт байна гэж гэн. Далай лам банчин эрдэн хоёр харьж хүрээд удсангүй. Ботоолын ордыг байгуулав гинэ. Гэтэл хамгийн сүлийн баруун хойд үндсгийн барилгыг яаж барьдгийг хойд мэрэгэн тэвнээс тэмдэглэж амжсангүй тул тэр хэсэг нь баахан эв хавгүй баригдсан бөгөөд тэр нь одоо болтол уг хивээр байсан гинэ. Тэгэд тангадын оронд зуу тогтсныхоо эх баяр хийхэр болч соронзон гомб хаан биеэрээ хүн тамлан хойд мэрэгэн тэвнийг эх баяртай залж гинэ. Хойд мэрэгэн тэвн хүрээд соронзон гомб хааны өмнө очиж хэрэгэ цагаатхан хэлсэн нь танда хатан залахын төлөө би тамтай хол газар явж тариг толгоогоо шавхсан биш үү? Тамир хүчээ гаргасан биш үү? Тэр шүн хятадаас хорт могоо тавьсанд би унтах нойргүйгээр таны үүдэн дээр сахиж байгаад эрх могоог цавчсанд цуусан цацраад ногоон дарийнхын хазар дээр дусчлаа. Би таны хатантай ханилсангүй. Харин сэлмээрээ цусыг хусах аваас айгаад хэлээрээ долоож авсан юм. Гэтэл та намайг хатантай халдлаа, ханиллаа гэж хэлээд хоёр нүдийг минь соглож хайсан биш үү? Тэр үнэнийг одоо танд гэрчлэн гээд хүний сүв, сарлагийн сүв, хоньны сүв, ямааны сүв хольж аяга дүүрэн өмнөө тавьчихв гэн. Тэгээд саадга аван тэнгэр өөд нэг харваад за хаам минь үзэж бай. Хэрвээ би тэр үед хатантай чинь ханилсан үнэн бол энэ саадгийн сум нь эргэж ирээд миний оройроо тусч бэ үхэх юм.
Хэрвээ ханилсангүй байвал энэ сум аяхта сүүнд тусч сүүн миний нүдэн өөд цацраад би дахин хараатай болох юм гэж гинэ. Ингэж байтал саадгийн сум нь үнэхээр аяхта сүүр унаад сүүн нүд өөд нь цацарч хойд мэрэгэн твэн дахин өгийнхаа адил хараатай болж гинэ. Тэгээд хаан яа харахгүй итгэж гэм хоргүй ачтай хүнээ хэлсдүүлж хэдэн жил зовоосондоо гомдон мэрэгэн твэний хэлсийг цагаатгаж ордондоо залан хөндлөж их бэлгсэлд шан хүртэмж өгөөд харихт нь тусгай хүмүүсийг томлон гэрт нь хөргүүлж гинэ. Хүүбэр хоёр нь аавынхаа хараа нүдэ олж хар гөрөөс салаад баян бараатай ноён бийтэй харж ирэхийг үзээд ухаангүй баярлаж гинэ. За үнэс хойно хойд мэрэгэн твэн хүүбэр хоёртайгаа бас ан ав хийж амьдрах болж гинэ. Нэгэн өдөр хүү нь анд гараад нэг мэлхийт буг алаад ирж гин. Аав нь үзээд хурдхан очиж махыг нь жаахан ч үлдээлгүй борцолж хатаж гин. Чухам ямар учиртайг асуугаад ч аав нь хэлж өгдөггүйд хүү бэр нь мэдэх болохоор зүгээр л ухааныг нь олохгүй харч хоцорчээ. Нэгэн өдөр бэр нь аава мэлхийт бугын махыг заавал борцлон хатааж иддэг ямар учиртай юм бэ гэж аавас асууж гинэ. Хойд мэрэгэн твэн хэсэг бодож суусна. Мэлхийт бугын мах хүний тархинд их сайн байдаг байлээ. Иймээс борцлон хатааж идэхгүй бол хүмбэр сөрхий хурц ухаантай болдог юм гэж хэлж өгч гэн. Тэгэхэд бэрн хүй тийм болвол борцлоогүйгээс нь үүнд гэж нөхрөө зааж жаахан идүүлвэл ухаан санаа жаахан орох болов уу гэж асуухад хойд мэрэгэн твэн ухаан санаа нь орхон ч орнолав гэвч тэгэж идүүлж болохгүй гэж толгоогоо сэжиж гинэ. Бэрн гайхаж яагаад тэрвэ гэж асуухад би өөрийн үрдээ хар санаж байгаа биш харин цагаан санаж байгаа юм. Хэрвээ аравсар бас бид хоёртай адил хүнээс хэт ухаантай болчвал энэ гэр задарч сарнихан тэр нэг гэрте гурван ухаантай хүн хамт амьдарч чаддаг ёсон үгүй юм гэж аав нь хэлж гинэ. Үүнээс хойш бэр нь бодон бодоход эр нөхөр нь арай тэнэг байх шиг бодогдож үгүй юу тийм сүрхий их ухаан орхоч хэрэггүй жаахан л ухаантай болчвол болно гэж бодоод ааваасаа нууж байж борцлоогүй мэлхийт буугийн махнаас нэг жаахан авч чанаад аравсарт идүүлж гинэ. Үүнээс л эхэлж аравсрын ухаан санаа үнэхээр өдрөөс өдөрт саруулж юмны ухааныг бодож сэтгэж чадах бөгөөд өөртөө арга ухаан гаргаж чаддаг болж ирэв гинэ. Нэгэн өдөр аравсар басал төрөөний адил гадагш гараад зээр харван давхиж байтал саадгийн суманд нь нэг хээлтэй зээр оногдоод хэвлийн задарч дотроос нь нэг өдөр сарна гүйтсэн янзг гараад унав гин. Аравсрын зүрх хөв гэж долгилон харч чадмааргүй болохдоо нүдэ анж гинэ. Анж байгаад дахин нэг харахад сайх янзаг морьных нь омруудаар унаж босон ихийнх хойноос цогтж байна гин. Аравсрын үр зүрх нь голоосоо уярч эви хөрхи ийм хөрхэн амтныг би юунд харвлаа та гэж бодон бодон гомдсоор тэр мөртөө гертэ гарч гин. Үүнээс хойш тэр анд явж амтэн алах зориггүй болжээ. Халуун хошуутай амтныг алах минь юу бэлээ? Угүй би ер ийм нүгэл хилэнц хийж амьдрахын оронд хол газар очиж эрдэм сураад лам болж амьдрвал долоон дээр биш үү гэж бодох тутам тэсгэл үгүй явмаар санагдаж гин. Тэгээд нэгэн өдөр аавынхаа өмнө очиж одоо би амтэн алж нүгэл хийхгүй хол явж ном хар цээжлээд лам болно гэж хэлээд зууг зүглэн мордод явж гинэ. Тэгэхэд аав нь тэр тэнэг амтэн явж явж эс болохдоо буцаад ирэх байлгүй гэж юу ч мэдэхгүй санаа тайван сууж байв гэн. Гэвч учиртай бэрн л санаа амаргүй байж байн байн дурсан өдөр хоног тоолоод байдаг гинэ. Явсан хүн сураг ажиг байдаггүй гэн. Хүлээгээд сар жил болов гэн. Арав сар эргэж ирсэнгүй. Тэгэхэд бэрн би араас нь явалгүй горьгүй би олж аваад дагуулан ирэй аав хүлээж бай гэж хэлээд хүүхдээ үрэн эрийнхээ явсан зүгт мөрдөн мордож гин. Аав нь ганцаар сууж хоцрон хүлээж гинэ. Жилийн жилд чимээ сураг таг яг гин. Хэдэн жилийн дараа үрийнхээ хойноос хараагаа шавхан хүлээхийн цөхөл амсаж суусан хойд мэрэгэн твэн бас нэхэд явсан гинэ. Чухам
хаашаа нэгснийг хэнч мэддэггүй учраас үлгэр ингэж харамсалтай тасардаг билээ. Төгсөв.